2017 онд маш хүнд нөхцөлд тэр тухайн үед Монгол Улсын ерөнхий сонгуульд бол Алтмагийн Бат уул бол ялж хэвчээсэн. За хоёр удаагийн сонгууль болсон шүү дээ. Сандралт болсон тий. Тэгээд одоо тэр үед бол одоо Мегон Бинкол гэдэг бол маш хүчтэй улс төрч одоо өнөөгийн ирэх гэж байгаа намын одоо маш хүчтэй том лидер. Тэр үед чинь дөнгөж ялаад бол 65 судалтай. Хуралч одоо сая одоо 62 ба шүү. Тэр үед чинь бүр 65 судалтай том намын дарга ялсан намын дарга одоо дэвшиж байгаа шүү. Тэр чинь тий. Тэгээд тийм хүчтэй том өсөлт өгчтэй орсон. За үнэхээр арчсан нам бол эрвих тэрэхээр ажилласан. Бүх 21 аймаг 9 дүүрэг бүх одоо 330 сум тэр үед ч одоо 152 сум. 70 хэдэн хороотой байлаа шүү дээ. Бүх хороод тэгээд манай гишүүн бүр энэ дээр эрвих тэрэхээр ажилласан. Тэгээд үнэхээр маш хүнд нөхцөлд маш их дарамттай дор энэ сонгуульд бол ялсан л да. Тэгээ гарч ирээд бол яг үнэндээ та нар мэдэндээ тэгээд эхний одоо үйл ажиллагаанс эхлээд бид тэр зөрчилдөж эхэлсэн шүү дээ. Тэрний үг гэхээр маш олон ажилласан хүмүүсийн урамшуулал тий одоо тэр цалин мөнгийг бол өгөөгүй. Тэгээ одоо нөгөө манай намын байгууллагууд ч ойлгохтой болохоор одоо ингээд намаг бүх мөнгийг одоо ингээд мэдээ зарцуулаад ингээд одоо тэр цалин урамшуулыг олгодог юм шиг ойлгоод байгаа боловч яг үндсэндээ бол би сонгуулийн штабын даргын хувьд бүх одоо өх ёстой тэр санхүүжилт мөнгүүдийг бол бүх 21 аймаг 9 дүүрэгт бол яг өх ёстой номынхан дагуу өгсөн. Бүх гэрээ хэлцэл бичиг баримтууд бол бүрэн байж байгаа. Аа ерөнхийд чи өөрийнх нь одоо хувь нэг төвшчийн хувьд хариуцсан одоо нилээдгүй санхүүжилтээс тэрнээсээ яг 50% өгсөн. 50% нөгөөгөө. Сая ерөнхийд чи сонгуульд буутлаа тэрийг өгөөгүй шүү. Тэгээ би яг энэ одоо асуудал дээр бол одоо шир Баянзүрх дүүрэг дээр ихэд л Баянзүрх дүүрэг дээр маш яг хөө тэр одоо юу гэдэг том мөнгө эргэлдүүлдэг асуудал бол сонсоход инээтэй мөнгө байхаа баг л та. За миний хувьд юм уу зүгээр бид одоо сөрөг хүчний хувьд өнөөдөр санхүү мөнгөний хувьд ямар байдаг вэ бид чад ядна л явж байгаа шүү дээ энэ том намыг авч явах гэдэг бол тэр хувьд аваад үтсэх юм бол бас баггүй мөнгө. Би зөв нэг дүүрэг дүүгээ жишээл авч ярьж байгаа шүү дээ тийм. Тэгэд энэ мэтчлэн гээд маш олон аймаг дүүрэгт бол энэ санхүүжилт ноцог энэс болоод гişүүд бол маш их буруу ойлголт авсан. Тэрийгэ дараа нь маш овчин баг одоо эрдэнэ намын удирдлага аваад баг үрцсэн юм шиг юм ярьсан үндэ. Тэр нэг дүүрэгч өгөөгүй нэг дүүрэгт. Хоёрдугаар тэгвэл ер нь ерөнхийчийн зүгээс бол одоо шинэ хойд амлж ирсэн маш олон амлалтууд байсан. Намын дотоод асуудалтай холбоотой асуудлууд байсан. А нийгэмд одоо хэрэгжүүлэх ажлууч байсан. А тэгээд яг нэг л ажлыг бол нэг халт мулт хийсэн. Тэрний өөхөн тэтгэврийн одоо хөшчүүлийн тэтгэврийн зээлийг тэглэх асуудлыг бол хийсэн. Гэхдээ энийг хууль бусаар хийсэн. Дээрмийн аргаар хийсэн шүү дээ. Яг үндсэндээ бол гадаадын өрөнгө оруулалттай селектив мөнгөний ордыг дээрэмдээд тий бүр дээрэмдсэн шүү дээ. Өсөктэй хитэдүүд очиж бүр одоо халдаж товтолж тэр чинь шүүх хуулийн байгуулсан шийдвэр гарч иж хууль ёсны тэр одоо уурхаг хааж хурааж авах ажиллагааг арчилсан улс орны бол тгийж явуулдаг болохоос биш. Буу агсан хэдэн тархаа нөхдөд авчичаад харуул хамгаалтын байрч авч зодож нүдээд тийм ээ. Хамаг имийн ластал ломбодод ингээд булааж авдаг бол энэ бол төрийн дээрмэл байхгүй өөр юу гэж хэлэх юм. Тэгээ энэний дээрмийн үр дүнгээр ямар юм гарсан гэхээр би зөвхөн эхлээд бол тэнд байгаа одоо бэлэн мөнгөний одоо тэр албаралтаас л одоо гарсан мөнгөөр тэр одоо зээлийг хаасан баг гэсэн сүүлд сонсож яахна үгүй юм байлээ л дээ. Зүгээр тэр салхитын мөнгөний ордод байгаа нөөц тий одоо мөнгөний нөөц шүү дээ одоо албарлах. Ирээдүйд албарлах мөнгөний нөөцийг барьцаалаад хаан багнаас тэр одоо ахмадын зээлийн одоо төлбөрийг тэгэлсэн тэр хөрөнгийг бол гаргуулсан юм бил. Гаргуулсан юм бил. Тэгээд тэрийгээ бол тодорхой хэмжээнд зарим нь төсөв суулгах гэж оролцсон. Зарим нь бол одоо салхитын мөнгөний ордын одоо албарлаад одоо борлуулснаас олох ирээдүйн ашиг гэж байна шүү дээ орлого тийм. Тэр нь бол одоо энэ зээлсэн мөнгөд нь хүрхээргүй тооцоотой байгаа юм биш. Энэ бол нэлээд асуудал дагуулхаар. Тэгэхээр ийм мэтчлэн маш олон одоо асуудлууд гарч л да. Гэхдээ би дахиад хэлэхэд бол гишүүд рүү чиглэсэн бол ямар нэгэн тийм зүйл бол хийгээгүй. За одоо шинэ би өөрөөс чи эргүүлээд асуухад та ерөнхийдөө чи зүгээс хийгдсэн ямар бодиттой ажиллагаа дүрдэж шинэ хийгдсэн тийм. Би бол одоо нэг нэг үйлсэд байхгүй л ч хэлэн тийм.
За хоёрдугаарх нь юу гэдэг 20 оны сонгуульд холбоотой асуудал. Тэгээ нэр дэвшилтийн асуудал. За нэр дэвшилтэй маш дарамттай байсан. Үнэхээр одоо ерөнхийчийн зүгээс баян гоцтойстай, баян янз бүрийн дарамт үүсгэстэй. Тэгээд хамгийн аюултай нь манай лидерүүдийг барьж шоронд хийчих гээд гол нэр дэвшигчнэрийн маань бүгдийн шоронд хийчих гээд маш аюултайс л та. Тэгээ би 10-р хүний нэр өрж ерөнхийчдэр орсон юм. Та нар сонгуульд дуустал бас нэг эдгээр хүмүүсийн асуудал ингээд шүгүүлэн байгуулах шийдэгдээгүй, гин буруутан тогтоогдоогүй тий. А тэгээ үнэн бодол мэдэгдэхгүй ингээд хил лам хэрвэлдэг толбогдоод ингээд яваад байна. Энэ хүмүүсийн асуудлыг та нэг сонгуульд дуустал ингээд нэг тий тодорхой хэмжээнд бас одоо хамгаалах. Тэгээ энэ хүмүүсийг одоо чөлөөтэй сонгуульд орох боломжийг хангалттай анхаараач гэж. Оо асуудалгүй гэж өнгөрсөн. Яг сонгуульд онд үеэс өтрөл яг төгсөлтийн шатрууга орчих үед 4-5 барьж очиж хорчиж байгаа. Тий. Хилээд тахад шүү дээ. Барьж очил хорчиж. За тэгээд нэг нэг үлхэд нэ хар машины лоуэр гэж юм явсан. Машин хилэн болсон. На тэр лоуэр дээр бол одоо жишээ нь ашрыг дагаж явдаг нөхдүүд хар машины програм хийсэн хүмүүстэй уулзсан. Тэдэртээ уулзаж тодорхой хүмүүсийн нэрмэр өгсөн мэрсэн гэд маш олон асуудлууд яригдсан. А тэр бол одоо магадгүй өнөөдрийн одоо өнөөгийн эрх баригчдын энэ төвшөнд бол энэ асуудал нэг тэр айхта шийдэх юм бол юу бол а хизээ нэгэн цагт энэ асуудал сүгдэж босчихгүй босчихно. Энэ заавал шийдэх хэрэгтэй. Юу гэж л хардыг. Тийм учраас энэ бие бол өнөөдөр их хурд одоо сонгогчод байгаа 11 гишүүнээс бол би баг одоо баг 9-10 нь бол одоо өнөөгийн одоо ерхийч байж байгаа тогсорсон Алтмагийн Батуулгын шууд захиалгын хүмүүс гэж би хардаг. Тийм байх бүрэн магадлалтай. Одоо 11 гишүүнээс магадгүй нэг 9-10. Би бол ганц л хүн яг нөгөө тоонд төр үсгэж цөж явуулаа гэдэг шиг нэг л хүн борцохоороо гарсан гэж хардаг. Тэр нь бол өнөөдөр Арсламын бүлгийн дарга хийж байгаа. Би Ганбатар гэж хардаг. Яг л Ганбатарч ч нэг тийм юмд нэг тийм өөр их өөрөө шүү дээ. Тийм. Хүний нэг тийм буруу зүрх үгэнд нэг ороод байхгүй. Аливаа асуудлыг бол яг өөр их өөрөө ингэж шийддэг, хилдэг. Хүмүүс янз бүрийн хэлбэр дүрс, янз бүрийн юм дормжилдэг л тоо. Тэр бол нэг тийм онц чухал ач холбогдолтой асуудал биш. За өнгөрсөн 2 сарын 16-нд бол тамганы маргаан дууссан шүү дээ. Тамга бол одоо эрдэнүүдээр байгаа арсны тамга бол хууль ёсны тамга мөн байна гэдгийг бол тогтоогоод нийслэлийн зарга нэрийн дав залтчны шүүхийн шийдвэр гараад дав залтах хэрэггүйгээр эцсийн шийдвэр гарцсан. Одоо энэ хурал нь ямар бол яваад байгаа юм хэрэг энэ хурал нь зүгээр төлөөлөх хэрхэн асуудал дээр явж байгаа хэрэг. Одоо нэг үлэл тухайн гэдэг хүн анх өөрийгөө арсламын дарга үүрэг үүсгэж томилцсон шүү дээ. Тэгээд тэрүүгээрээ баахан хүмүүст томилоод баахан одоо маргаан мэтгэлцээ үүсгэсэн. Тэгээд тухайн гэдэг хүн арсламын төлөөлөх хэрэгтэй гэдэгт муу юм уу биш юм уу гэдгийг тогтоох шүүх хурал болж байгаа хэрэг. Тэгээд анхны шүүхтэр тухайн гэдэг хүн бол арсламын төлөөлөх хэрэггүй гэдгийг байна гэд тогтооцсон. Одоо дав залтчны шүүхийн шийдвэр гарах гэж байна. Энэ гарах юм бол одоо дахиж тэр одоо тэр жангийн мангийн ч гэдэг юм уу тэр яриад байгаа нөгөө хуваагдал магадлал гэдэг асуудал эргэцэн үрэнд бол байхгүй болчих. Бүгд дуусчих. Би нэг өнгөө ярьж ийл да. 21 оны ерөнхийлөгчийн сонгуул болсон шүү дээ. Тэгээ ерөнхийлөгчийн сонгуул болоо. Ерөнхийлөгчийн сонгуулаар ягаа нөгөө манай жангийн талын чинь нөгөө алт үеийг төвшүүлнэ гэд. Гэтэл нэгдүгээр алт үеийг чинь арсламын гишүүн биш. Арсламаас хасагдсан гэм. Хоёрдугаар алт үе гэдэг юм бол намын дөрөн жирийн ноцтой зөрчиж би дааш нэр дэвшээд би дагчаар гарчсан их хурлын гишүүн шүү дээ тий. А тэгээд тийм үнийг одоо Монгол Улсын ерөнхийлөгч дэвшүүлнэ гэд нөгөө бүлэгтэйсэн 11 гишүүн маань 11 үлээ гарч ирээд сквотын талбар дээр өсгөлн зарлаад тэгээд яг юуны төлөө өсгөлн зарлж байгаа би асуусалтай гэсэн. Гэсэн чинь одоо арц намаас алт үеийн нэр төшөөлсөнгүү гэж өсгөлн зарлж байгаа тий. Би энэ юус ойлгохгүй тий. Арц намын хэн нэгэн гишүүний төлөө өссөн зарлж байгаа л өөр шүү дээ. Гэтэл арц намын намаас урваад арц намаас гараад арц намын нэр төшөлтөд өрсөлдөө тий. Би таагаад сон одоо эрхөөчдийн дэмжлэгээр ялаад гараад ирсэн нөхрийг Монгол Улсын ерөнхийлөгч төшөөлнө гэдэг их хурлын 11 гишүүн Скотланд Батбадар очиод өсгөлн зарлж байгааг би юу гэж ойлгох вэ? Нэгдүгээр тийм энэ бол үнэхээр инээдтэй байхгүй. Тэгээд
Хоёр дагуурт нэг эрдэмтэн юм нь юу болсон гэхээр Балтмарын Баталгач нэг Сватранд бат нар нөгөө өлсөн залсан нөхдүүд дээр ж уулцсан шүү дээ. Уулзахтаа нөгөө нэг хэл хэлтэр нэг байдаг шүү дээ. Тэр шиг нөгөө одоо галин дүүгээд надтай бие дааж өрсөлдсөн 20 оны сонгуулиар манай Баянгол дээр одоо Алтайгийн одоо туслах шүү дээ. Тэгээ одоо жигтэйгэл намаа гэж юм уулаад ер нь орчлоо оруулаад эрднээгээс муун байхгүй гэл тэг явсаар агаал миний бас баггүй сандлыг зулгаагаад намааг тэнд унах гол өргөс гэсэн хүмүүсийн нэг л дээ. Тэгсэн гарчээд Батуулга Скватерн одоо очиж нөгөө бүлгийн гишүүдтэй очиж уулзаж байхдаа энэ галиндуу хаана галиндуу хаана гэх хоёр удаа асуусан заяа. Генебалыг асуух гэж байгаа юм тий. Генебалыг асуух гэжсэнээ яхад толгойд нь галиндуу яваад байхгүй юу тий. А тэг галиндуу бол яг нэг нөгөө хэлэхэд оо Батуулгын захиалгын хүн байсан байгаа байхгүй юу. Гэх мэтчлэн тий. Тэгээд би юу хэлэх гэдэг анхэр их хурлын 11 гишүүн Гамбат гишүүн бол тухайн үед бүлгийн дарга гэдгээр тэр үйл ажиллагааг аль хайтайгаан зохицуулчих гал өрхийг гүйж авсан. Сүүлд бол тэрийг ээлжсэн. За 10 гишүүн бол зүгээр л шууд тэр өсгөлөнд суусан. За тэгээд энүүгээрээ бол захиалгын гэдэг нь нотолсон шүү дээ. Энэ гишүүд бол нотолсон. Хоёр дахь тгэл тэр одоо галиндуу генебал хоёрыг андуураад Батуулга бол тэнд одоо зүгээр тий гол хүм их хурлын гишүүнийхээ нэрийг андуурч хэлнэ гэдэг бол усаа инээдтэй л байхгүй юу тий. Тэгээ ийм зүйл байгаа тэгээд яг үнэндээ бол өөр яриад бол олон өнцлүүд бийдээ тэгээд маш олон бие даагч бол одоо Алтмагийн Батуулга гэдэг хүний шууд үүрэг даалгавартай бие даагчаар дэвсэн маш олон нэр дэвшигчнүүд бий.